За оройн мэнд манайхаа 6 сарын 1-нд болчихын төрлийн баярын мэнд өргөе. Тэгээд өчигдөр манай миний нэг эгч маань надад болон хоёр хүүхдэд маань юу хүүхдэн бэрийн бэлэг авчирч өгсөн байхгүй юу? Тэгээ энийг задлж үзье. Сараа. Минийх ийм. 엄마 애는 사진 보여? Аа, энийг өгсөн бэлэг задлж үзчихэ. Энэ дээрээс нас юм хөөрхөн зүйлтэй. Эднэрээ наавал түлхүүрэндээ ч юм уу утас муцсандаа зүгээрэй гэсэн. За юу вэ нүдээ? Пампа. За ийм эрзэн чихрэн. Янз бүрийн олон төрлийн юуны амттай, жимсний амттай болон хэлбэртэй юм жээл. Пампа. Энэ ингээд нөгөө хөлдөөгөөд иддэг зайрмаг. Сайн нэг дуртай жоохон султтай. Ийм бичээн байна. Өдөө 31 нас хүрчээд хүүхдэн мөрөд бэлэг авлаа. Миний хөл дуртай жоохон султгач. Жоохон султгач. Мангоны амттай ийм хүүхэн ундаа байна. За энэ торны ийм жэли байна. Пицца. Пиццаны жиг нэг ийм нөгөө бичээн байна. Энэ бүр лаг гоё амттай. Үнд ба. За simple ийм юу вэ? Snickers шиг. Зүрүү. За ийм хот догийн хэлбэртэй хөрх ирсэн чих байна. Rice cake. За ийм чипс байна. За дотроо шоколадтай ийм кейк байна. Үу. Хамгийн нэмдэ юм гарч ирж байна. Захиа. Би сая энийг харангуутлаа би бичлэг хийж хийж утсан баггүй юу. Гэхдээ би уншаагүй. Зүгээр захиагийн харангуутлаа оо ийм юм бас ийцэн байсан юм уу гэд хараад. За уншия бүгдээ. Хөөхөн дүүдээ эгш дэлгэр золоос хайртай шүү гэдэг. Хөөхөн гэлээ яасан. Оо наралтай. Ямар хөөхөн цаас мастай юм бэ? Үзэсгэлэнтэй хөөрхөн дүүдээ энэ хорвоогийн хамгийн сайхан бүхнийг хүсье. Миний дүү хайрлагдах гэж төрсөн шүү гинэ. Ямар өөр юм би нараа штэ. Нэг жижигхэн юм ч гэсэн ингээд айгүй хөөрхөн сэтгэл гаргаад ингэж хийдэг хүмүүс гоё те. Би ч уг нь бүр амар юм байсан. Одоо болчиход байгаа шүү. Одоо тэгтээ буцаад юм болно. Баярлалаа золоогч ээ. Хайртай шүү. За одоо энэ бүгдийг амсна гэхээр арай болохгүй наа. Гэтэ миний идэж үзсэн юм заяо. Манай хоёр охины бэлэн пресс юм. Тэгээд сая бид гурав идсэн. Сая нээж эндээс нэг өгч. Намс нэг ширхэг өгч. Нэгийг баярлалаа. 엄마. Ийм ихгүй. 토이. Баггүй юу? 마지막 했는데. За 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 баярлалаа минь охин. Мм. Мм. Энэ бүр амар гоё. Энэ бол зурган дээр харагдаж байгаа шиг биш үү дээ. Гэтэ яг үл ажихгүй. За энэ бол зүгээр яг сникерс. Энэ бас энэ бол халуун даягүй. Халуун их зүгээр энийг. Энэ бүр үнэхээр гоё юмтай. Энэ л гоё. Энэ бас гоё. Энэ бас л гоё байсан. Энэ энэ бүр үнэхээр гоёсэн. Энэ бичэм бас гоёсэн. Аа тэгээ бас дахиад энэтэй. Ийм хөөрхөн мини шагшуулгатай. Энэ бүр л хөөрхөн бас энийг задлах үү. Би яг мэдээд байгаа юм хэрэг хоёр охиныхоо бэлгийг задлаад идсэн гэж гурав тэгээд мэдээд байгаа шүү заяа манайхаа. Ийм байна. За тэгээ өнөөдөр хүүхдийн баяр ингээд өнгөрч байна. Одоо би хоёр охиндоо сайхан гоё хоол хийгээд өгнө. Тэгээд л хүүхдийн баяр болоо дөө. Би октодоос бэлэг боож өгсөн. Бэлэг боож өгөөд өчигдөр хоёр охиндоо өгсөн. Хоёр охиндоо ч ухтай томдоо өгсөн. Тэгээ манай охин өчтөрөөс хойш хүссэн ч ихэр чимсээ идэж байгаа. А байнга идэж чаддгүй юм чи яа гэд ингээ идвэл байгаа. Хаяа нэг яах вэ те? Тэгээд бүгдээрэнд нь хүүхдийн баярын мэнд хүргье. Хүүхдүүдэд ганц энэ өдөр баярлуулах биш. Дандаа гоё хайрлсан, хамгаалсан, хамгийн гол нь хүсэл сонирхлын сонссон тийм гоё томчууд байгаарэ гэж хүсье. Баяртай.